За Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын газрын дарга Монгол Улсын ийм нас төрийн эрдэнүүдийн уран бүтээлийн скатнуудын Сквадр хөлөг онгоцтой холбоотой асуудлууд нэлээд хэдвээ. За бид бүхний энэ харж байгаа эдийн засгийн баац хөр Сүнжин Гран зурштуудлыг эзэн Монгол Улсын арми маршал үндэсний аюулгүй байдлын газрын дарга дөрийн эрдэнүүдийн мэдлэг байдгаа гэж ойлгохтой. За түрүүний хар тусгайн хувцастай үндэсний аюулгүй байдлын газрын дарга дөрийн эрдэнүүдийн өөрийнх нь одоо ерөнхий дүр зураг сайн үзэгдлээ. Монгол Улсын арми марш цолтой учраас одоо нуун давтлах, нэрийн өөрчлөх, царай зүсийн одоо баг зэрэг өөрчлөх, хувцсын өөрчлөх явдлууд нэлээд байдаг. Тийм учраас маш нууц байдалтай байсан гэж ойлгох хэрэгтэй.